Хамгийн амттай цэцгитэй дараг бабуулаа. Аа, тоот байна. цар дуу цагийн үл эдэн залн хар улаан тавтайж гисэн хар анис мөлж юмс найрсан үтхөө үснө хамгийн цагаан ам чингэст цав цагаан тайч цайран гардах хэч юм өнгөлөг мөөгний дурах хүр өнгөлөг намрын өндөр чингэстэй хайр үргэ хайр үргэ таатан андогод болох уу үгүй шүлгээ Ажилгүй шүү. Альчмар альчмар хөөргөнд бар барцхан дуртай та өвөл болохоор даардаг та өвсөн дагуулдаг та жив жив дуудаг та жижиг өргөн бальмар та. Хайр уу. Хайр уу. Ганаа дэшка ата тогоод отох. Манаари тэгэж жаргал идэг манаа ээж их заяа гэдэг мандаагаг мууж байгаа гэдэг манаага аннаг тавга аннаг гэдэг Атагэр бүгд гад хайртай шүү гэж мэдчилгээ гэдэг шүү дээ Аав ээжтэй хайртай шүү эмээтэй хайртай шүү ах ихтэй хайртай шүү Энэ татныхан бүх хүмүүс нь дөнгөж цай репут твитер мэдчилгээгээр хүлээг авсан санаа цай. Үй, одоо чи дуугаа сонсно. За дуудаарай. Уу намайг дуудла зөндөө гүжигэрүүлсэ. Нэ кадитте илээс хий талтилээ. Ай ай ай. Тэр жихэр айгуу гай жихэр байлаа. Ай ай ай. Тэр жихэр Айгуука жихэр байла. Ирадаг цаастай хитүү янзын жихэр байна. Айлгуна шаваад амаахгүй дээд. Жихэр дорги юугд. Жигэ бүтлээ сууч. Харин битүү дээрэ. Ачи идэг дуртай шүү. Баяр үргэ. Баяр үргэ. Хамгийн гол нь мөн мэдрэгчтэй болох бай. Гал зүнөөг. Түүх. Ундаг сайн гал зүнөөг чөдөрөө заяо. За. Одоо мочгод айцгаа 3 талын гоц үтэй байх шүү. За юу? За. 1 2 4. Ана нэг зүйл билэг гарч ир. А би да би дуу би бом. Яа надад? Авьяаслаг багачууд нэвтрүүлэгт оролцсон маш их баярлалаа. За баяртай. Баяртай. Сайн байна за. Сайн. За өөрийгөө танилцуулж байна да за. Чага хингэдэг вэ? Ханар. Ханар иднэстэй вэ? 4 настай. Өнөөдөр 3 найзтай ямар авьяастай ирсэн бэ? Дуудуул чүлэг уншгоо. Тэгэн. Хаад бүгд дуугаа дуудаарай. Аав ээжи, амь хүтээ би. Алт мөнгөнөөс үнтэй хүтээ би. Ува имэги эрэг хүтээ би өвөр дээрэн ус хүтээ би Ува имэги эрэг хүтээ би өвөр дээрэн
Усан хүтээ би. Маян заяатай. Монгол хүндээ би. Марин хүшээ. Дуудай хүдээ би. Би! Бэрэнэ! Ястай мүндэр дуудай. Одоо шинжгээ юм шиэдэн гэж? Авийн гар, ажилтай гар, авахтам хүчтай гар, тэвэд үрхэ тэнхээтэй гар, тэсхүү хүтэн тэсүүстэй гар, харахад хатуу гар, харин маддай зуулган гараа. Авийн гар! Авийн гар! Энэ шинжгээ нэн зао жигсээн? Авийн гар! Яаста, хоо шинжгээ зао жигсээн бэш, тэмэ? Одоо гэр бүлийг нэгээ танилцуулж. Ээж аав нь ингэдэв. Төмөр бат тадай. Дүүг Арымад зүсгой. Аа дуу гэр бүлийг нэгээ мэнчлэх гэж байгаарэ. Аав их таатай шүү гээ. Хартай шүү аав ихтэй. За, аав чинь мэнчлэх юм хэлээч гэсэн баха. Гүй яах вэ? Чи нэрээ том болоод ямар мөр хэлтэй болох юм бэ? Амбадад юу хийх вэ? Манаа жолоо жолно. Оо, аашга жолоо жолох юм уу? Тэгнэ. Стага юм байна да. Чичээж агаад аашга мундай сайн жолоо жолоорой. За юу? За. Одоо намайг гурав болохоор яах вэ? Үтээ? Үтээ ажил тийм ээ? Хай, гоо! Манай зур бидэг гарч ир. Аби, лаби, дүүгийн бо. Тэрээ! Баярлаа. Жирэнэ та. Манай өдрүүдийг таарсанд маш их баярлалаа наа. Баяртай. Баяртай. Намайг дэлэд сэтгэ гэдэг аавынхаа үг дарддаг би. Ямар нэр үү? Навчин дээрээ сугаарай, намаасай ачаарай, ирээн хүтэн хараад чи, эжүүнэн гайхнүү, эгээл чамшир би, энүүн ганган байнүү. Хоэр! Абайдүүр! Байсмар, байсмар, бүр хүндо, даад дархан дүртай да, овул болхо даадаг да, өвсөн дагүй шүгдэг да, жив жив дүрдэг да, жихгүй хүрхэн байсан да. Абайдүүр! Байсмар! Би гаар эжээсэн талсуули, миний эж хүх дардаг. Тэгээд тэгээ миний эж өглөө болох ирдэг. Тэгээд аав засвар ажил хийдэг байхгүй юу? Тэгээд эж хадлаа тэгээд намайг гүдэд унцдгий. Тэгээд эмээ өглөө болох ирдэг шүү. Тийм үү? Стасай байвэн дэ, тийм ээ? Амдаг юм яа, тийм ээ? Яаж аав юм бэ? Би сая эж аавгаа талцуулсан шүү дээ. Нэр нь хэлээгүй шүү дээ. Аата. Манай эжиг нэнтэнсэ гэдэг, манай авид аквайр гэдэг. Тэгээд манай дүүг эквайр гэдэг, тэгээд манай анаг үнкэна гэдэг, тэгээд дараа нь ах хайчрыг эмпи мэдсэн. Ха, тэгээд мүү? Адууд гэр бүдэрдэй мэнчгээд бүдэрэй. Ах хайчтай хайтай шүү. Эмээ өөдөө хайртай шүү. Тэгээд ах хайчинтай хайртай гэсэн. Тэгээд бүгдээр нь таартай гэсэн. Тэгээд дараа нь болчихсон. Ямар хөргий юм бэ? Одоо, нэрэ, чи самбуудад ямар байжилтай болох вэ? Ивэхээ. Үү, ивэхээ болсам уу? Самбуудад нэгээр ивэхээ болох нэсээд явчих юм уу? Ямар гоё юм бэ те? Ийм байна. Чиний мөрөөд биелэх болох уу? Найза, одоо чи намайг гурав талангууд үтэй биш үү? Заа юу? Зэг, хоёр, гурав! Танай нэг зүгээр бидэг гарч ир. Аа би, даа би, дүү би, бог! Тэрээ! Хайлаг чинь уу? За, ингэж манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа заа юу? Энийгээ тавьчихъя. Хаа, за.
Аваатай. Аваатай. Сананата. Сэн. Яарыг танцуу надаа. Намайг нарах хүү гэдэг. Настав. 6 настай. Өнөөдөр 3 настай. Ямар ярайс үлдээ? Дуу шүлэг олсог. Сэн. Богод отов. Тгий. Онор. За. Эхлээд шүлгээ. За. А бин. Стасэрэ дэн нуусн. Аага нишинэлийг ахгүй ч дандаад бодно. А бин. Стасэрэ хаймтай тухсан суун. Аага дэлгэ суухгүй ч стасэр хийглээн. А бин ирээд асуусан болгон тариулна. Элтваш нэ мэд гэж аага би плэн. Намай хунда зөндөөхөн чихэр үглөө нэг хоёрын нэг хээгэн цаас илээ. Ай ай я тэр чихэр айгүй гоо чихэр байла. Орондоо гур хайла охтон аваад явчих уу. Ай ай я тэр чихэр айгүй гоо чихэр байла. Мэнэлсэг цааста илүү янзын чихэр байна. Элүүнэш эвэтер амаа алгүй дидэ чихэр бүгий хүүхэд айвуул чихээ бүглөө сууж байна. Харин биг бүгдээрээ чи диктуртаа шүү. Ай ай я тэр чихэр айгүй бүх чихэр байла. Харин хадайгийн асгад асгада сав сав дэлтэй лам шир дэлтэй сух сух хөвдөлтэй цухан шар дэлтэй тэр үвэ үнэг үнэг зүг. Аав намглан тавина ээж нь сингэн сайхан хүүхэн гунхан сайхан хүн ширүүн хар тэр үвэ. Өрөө өдрөө зүг. Ван! Үсэн дээр үнгэ аяг тэр үвэ? Сар! Авдран дээр алтан аяг тэр үвэ? Нар! Нар! Аа сайн бай! Айсгатансан чи стага яа та? Ата чи гэр бүлийн дэгаад байлцсан лач? Аав минь сугар гэдэг, ээжиг минь тэлэрмаа гэдэг, ахи минь син гэдэг, ихчи минь жижигэ гэдэг. Хадууд гэр бүлийн дэм ичгээ дэвсэн гэрэ? Аав ээжтэй хайртай шүү. Ээж... Ээж автаа хайртай шүү. Ах ихчтэй хайртай шүү. Хайртай надны гэр бүлийнхэн бүгдээр амьдчгийг хүлээг олсон. Санаачаа. Чи та болоод ямар нэгэн жилтэй болох үздэг вэ? Сансрын хэсэгч. Үнэхээр гоё мэрэгчлээ байх тийм ээ? Ээж гэсэн та болж байгаа сансрын хэсэгч болмоор байна. Хоёр хичээж байгаа сансрын хэсэгч болно шүү. Заа юу? За. Одоо намаа буруутаагаар яах вэ? Бүтэн. Яг тө. Тэг. Хоёр. Гаро. Манай нэг зур бэлэг гарч ир. Аа би даа би дүүгээ бог. Тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэзээ. Баяртай. Баяртай. Тамаа нуу нэзээ. Сэн. Аа дэмтэй чамаг ин гэдэг вэ? Тэлхмүү. Бид настай. Гурав. Өнөөдөр гурав нэзээ ямар авьяастай ирсэн бэ? Дуу дуу чүлэг уншмо. За дуугаа дуудаш. Шор манай тойлоо тоглоё. Аавэ чаяны хэвчэн тоглоом биш. Мэр унчтай хуяа машин дээр өнөө нам сану уншаа нагамаа татарья. Хайр хавайдуурги. Аатаа хүсэн шира. Ямар ч үгүй шээ. Балчмар балчмар юм уу? Тийм. Аа үгүй ээ. Балчмар балчмар хоорхон доо багтсан дохтой та өвөл болохоор дарддаг та живэт живэт дуудаг та жижигхэн хоорхон балчмар доо. Бэрэгэ! Хайр хайр бэрэгэ! За, өөр өсөө нэтэ.
байхгүй. Баггүй мөн. За тэгэл одоо гэр бүлийн нэгэ танилцуулаарай. Манай ээж ганцдаг гэдэг, манай аавыг Улсын Бахтар гэдэг, манай аав Цэнгүн гэдэг. Манай нөгөө аав Цэнгүн гэдэг. Хадгуд гэр бүлийн дээр нэгтгэж зориулаарай. Аав ээжтэй хайртай шүү. Хоёр аагатай хайртай шүү. Яг гэр бүлийн нэгтгэж хүлээж авсан баха. Яах вэ? Сэтгэл бодож юм бүр чигт болгох юм чичээд. Нинч. Ондаг сайд чотара сайо. За. Одоо намайг урд талын гол хөтлөө гэж тэ. Эх, хой, баруу. Манай нэг зур бид гарч ир. Аа би за би дүүг ток. Таалагдчихна. Таалагдчихтий. Аа надад. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт алдсан болохоор чинь энэ бэлгийг хүлгэж байгаа шүү. Баяртай. Сагнана за. Сай. А тэнцээ чамаг ин гэдэг вэ? Магаан ин гэдэг. Айд нэгнас тав. А. Талан штэ. Өнөөдөр гурван найзтай ямар авьяастай ирсэн бэ? Дуу шилдэг аянсаг. А дуугаа дуулаарай. Алтан навч хийслэдэ аяны шавуу буцлаада. Эсэн сарын нэгэн болдоо ерөөсө бидний баяр. Навхан мараун лада намтай сүнгэн үүрлээдээ. Ээжтэй өсвдөө тавигаа даагаа дэддэм сургаар авдаадаа. Гахан сайхан байшинтээ гахмаар олог үүгдүүдээ. Сүрхүүл дараа багшаар үүгдүүд сүрэгч болохоо сайхан даа. Гадаа гарааш үлгээ амшихуу. Тэгээ. Зан зузан намиг уншид сурах юмсан. Зуун настай өдөө ярай тэх юмсан. Аврах том машиныг жалаадад сурах юмсан. Ачтай эмээгээ суулгаад алсын зам аялах юмсан. Баяр үргэ! Баяр үргэ! Ээ бай! Үнхээр! Эмээ сонсох юм бол үнхээр баярлах юм байна. Тийм ээ? Өөр эмээс байна уу? Байгаа. Дөрвөн нэг малгайтай. Юу нэ? Дөрвөн нэг малгайтай. Хинэ? Мөн. Э? Ор. Оопон кубакаар сэтгэхээ. Чиүлээ. Хан. Хан. Мөн. Аа тийш. Хан. Тэн дөрвөн томон жацтай. Бара! Үсэнтэр мүнгэ аяа. Хар! Талсан. Харай! Үндаа дугаар ярсан талсан. Машиг баярлаа найзаа. Одоо гэр бүлийн хүмүүсийг гурван настай танилцуу. Дааж! Манай ави бач архат гэдэг. Ээжима. Сугра гэдэг. Дүүгима анудар гэдэг. Одоо хаттай гэр бүлийн гандаа хайртай шоу гэд мэдчилгээ дэвшүүлээ. Аавэжтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү, эмээтэй хайртай шүү. Гэр бүлийнх нь бүгдээрээ дөнгөж сайн мэдчилгээгээр хүлээн аван сонссон баха. Чинээрээ дуудаад ямар мөрөмжтэй болох вэ? Хөл бөмбөгчин. Гас! Ямар гоё юм бэ? Хичээж ягаад мундаг сайн хөл бөмбөгчин болоорой. За юу? За. Одоо намайг гурдуул гараа яастай вэ? За. Үтэнэ. За зөв. Эд хоёр гороо. Ана нэ зур бидэг гарч ир. Аа би за би дүүг ток. Гай энэ нэ та. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа нэ та. Баяртай. Баяртай. Цэцгитэй тараг бабуулаа. Аа, доош санаа.